Амжихгүй амжихгүй толо болж шүү дээ. За, усыг хурлын дараа гүрлийн дараа гэсэн шүү дээ. За, монголчуудын хоёрлчуудын 200-ийн хөдөлсөн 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 үндэстэйгээр улс үндэстнийхэн тусгаарныхэн тусгаарныхэн хөрөнгө хөгжүүлэх нийгмийн өөрчлөлт хэргийн хүлээгийн үндэс санаа этгээл үншлэрээр нэргэсэн иргэдийн бүлгүүд бий болж улмаар нэгдэн үндэстний байгууллага байгуулж ард нийтийн мандалын үндэснийхэн эрхчлэлийн эрхчлэлийн төлөө хөрөнгө төлөх хөрсгөлийг удирдан зохион байгуулсан манай улсын түүхэн үйл явдлын нэг юм аа. Энэ нь дангаас улс төрийн байгууллагын үүсэл төдийгүй улс орны нийгмийн улс төрийн амьдралын түүхэн өрмөц цонцгийн залгамж шинж байдал нийгмийн сэтгэл зүйн хүчин зүйлс холбоотой зүйл юм аа. Үндэсний тусгаар дэвсгэрийг сэргээх, хөшгөл дэвсгэрийг хүүднээс, улс төрийн байгууллагын данхуудаа, Монгол Ардын Ном нэрийн нэрээр байгуулсан бөгөөд бодлого зорилгоо үйл ажиллагааны тодорхой баримжаатайгаар нийгмийн үдрсэн чигдүүлсэн монголчуудын хоёрдугаар юм аа. Монгол улс үндсэн хуулийн 1940 онд үндсэн хууль нам нийгмийн үдрсэн болсон билээ. Бүтэн зүүнний дуршил нэг намаас олзой болон төлөв шийд 1992 онд Батлан өдрөд өрдөж буй үндсэн хууль улс төрийн нам хүмүүжиний бодлого эвшүүлэн ажилтны хуульчсан бөгөөд нийгмийн төрийн байгууллагын нам төрийн байгууллагын нам гол үүрэг гүйцэтгэж байна. Монгол улсын үндсэн хууль нийгмийн бодлого үндэстэн санаарахад нам нийтийн үндэстэн байгууллага байгуулах хайндруурын иргэний баталгаатай идэлх үндсэн эрх хэмжээтэй хэмжээ юм аа. 1921 онд Монгол улсын анхны нам Монгол Ардын Ном Ардын Ном байгуулах гэж үздэг. Энэ өдрийг өдөр болгон 2004 онд 2021 онд манай улсын ууган нам анх байгуулагдсан 100 жилийн өмнө байгаа бөгөөд энэ нь монголчууд 20-р зуунд эхлүүлсэн түүхэн үнэтцүүлэлт гэдэг утгаараа тухайн түүхэн үеийн олд амжилтсан үүрэгсэн үүрэглэлийг үнэлж дүгнэлтлэх шаардлага шаардлагатай байгаа маа. Иймд хуульд Монгол улс үндэстэн байгуулагдсан жилийн тухай Улсын хурлын дохиолын төслийг боловсруулсан. Тогтоолын төслийг хоёр залт Монгол улс үндэстэн жилийн 100 жилийн талаар арах хэмжээ авч хэрэгжүүлэх газар даал гэж тогтоолын хэмжээ тавих холбогдох байнгын ороод даалгасан гэсэн болно. Иймд хуулийн 6-р зүйлсийн дагуу Монгол улс үндэстэн байгуулагдсан 100 жилийн төлөвлөлт хэлдсэн батлж өгсөн. Энэ тогтоолын үндэслэлийн хуулийн мөнх хот Гамбатнарын гишүүн санаачилж оруулж байгаа юм. Анхаарал тавьсан баярлалаа.